Энэ зураг дээр гарч байгаа юм уу? Чи лайв хийж байгаа юм уу? Тийм, лайв хийж байгаа. Лайв хийж байгаа. YouTube дээр хийж байгаа. Оо, яа. Үзэж байгаа хүмүүс тасархаар үзэж байгаа хүмүүс нөрийн минь төргий. Ямар баяр үү? За, юу вэ? Монгол хүн байна уу? Юу байна аа монголчуудаа? Хөө юу байна монголчуудаа? Миний монголчууд юу байна? Монголчуудаа easy биш. Оо easy биш. Korea. Easy shit. Easy shit. Easy shit. Easy shit. Easy shit. Монголчуудаа монголчуудаараа school дээр боё хоёр. Монголчуудаараа school дээр бооя. Ээш ёо. Та нар ч ямар баян юм бэ ёо? Монголчууд нь эскул дээр буугаад эскул боо шүү. Эскул. Бүгдээр хувцас тайлчих. Бүгдээр хувцас тайлчих. Тийм. Хувцас тайлчих. Тийм. Яг нүцгнүүд нь, яг нүцгнүүд нь. Яг нүцгнүүд нь монголчууд шүү. Монголчууд хоорондо үзэхгүй. Эскул, эскул. Аа. Хожиж шүү, хожиж шүү. Монголчуудаа бүгдээр хувцас тайлаад нэг баг болоод эскул дээр боо шүү. Бүгд хувцас тайлаарай. Нүцгэн үнэ буудахгүй шүү. Стрим баг хэдүүлээ олдраа түнч үзэхээ болоо үст те. Ясаара. Эсрэ. Эскул шүү монголчууда. Эскул, эскул сонсож байгаа юм байна. Аа. Монголчууд нь эскул дээр буугаарэ. Алцахгүй шүү хорон. Милитари дээр буу юу? Монголчуудаа милитари буу юу? Тэтара шүү. Том байшин та. Аа, за за. Миний нэг нэр буудахгүй шүү. Миний нүцгэн монголчуудаа. Миний нүцгэн монголчууд дэлхийг эзлэе шүү. Дэлхийн мишин махад милитари эзлэе да. Баноо баноо. Нитэнэ. Чи Монгол уу? Чи Монгол хүмүүн үү? Монгол. Оо, Монгол аа. Орлоо орлоо. Миний найз юу чи? Найз нэг пан авчи. Миний монголчууд төчтэй шүү. Тайсра. Монголоор байгаарай. Чи Монгол уу? Монгол уу? Монгол муу юм уу? Найз нь боо аваад юу? Би эм дөрөв бас та нарыг уудахгүй. Би том байсан дотор баг дам монголчууд байгаа шүү. Найсан маань алах уу? Don't fight, don't fight. Эвтэй, тими. Чи гой залуу шүү. Чамайг дэмждэг шүү. За баярлалаа өгшө. Би чамайг мэдхгүй гэсэн дэмждэг шүү. Ой. Монголчуудаараа гоё байш шүү. Тэ монгол уу? Өдөртэй бүр ам панали болчих юм шүү. Хоёр скот ч шиг байна. Хайр гоё юм шүү. Миний найзуудаа хаана байна? Миний монголчууд өртөө хоцоо өчтдөө шүү. Оо энд нэг монголчууд адчих уу? Оо би таарчлаа энэ. Оо миний монгол таарч. Оо наши энд дээр цөг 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 гэвэл цөг. Оо бүгдээрээ цөг цөг хай. Эйфороса. Аав яав. Энэ монгол биш юм уу? Муу юм уу? Аа муу юм. Чи монгол мөн үү? Аа яг одоо зурга хоёо шүү. Тим бүр заварсан юм болох нэ. Би шавтган байна аа. Та зургата яг юу гоорой? Өөр газар дээрээ. Хайчих уу? Бумуу ярай. Надад нэг жоохон дэмжлэг өгөөч. Зүгээр үү? Ноо маавар явуул та бай. Наа. Тэг хідүүлээ шүү хөдлөө хөдлөө. Тий, тий. Чи бол асуух уу? Буу хитсэн шүү. Төр карта манахаа. Монголчуудаа төр карта. Өө яана юу вэ монголчуудаа? Та хоёр та манай монголчууд явж гинөө. Үгүй ядчих шүү. Бүгс бүгс шалгуул бай. Хөх та толгой боловтой явах уу? Даа өгдөлтэй. Манайха бүгд тэрэ зурга авахлах уу? Тэгээ. Зурга авах. Манайха бүгд тэрэ зурга авах. Зурга авах. Зурга авах. Энэ ноё айс зурга авах гэнэ. Зурга авчих. Авчих. Ямар эвгүй юм бэ те. Хүн ингэ эскейсээр аваарэ. Зурга авахлахай. Зурга авах. Зурга авах. Гарц зурга авах. Гарэ гарэ гарэ. Гарц гарэ. Ой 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 бэкграунд авах. Энд гоё ингэ суул гоё юм шүү. Энд ингэ гоё. За энэ зурга авахгүй. За сууч. За атакот нэно. За манайхан зурган даа ороорой. Яаж вэ? Ирээ манай. Атак миний зурга арай. Авна. За зүбэ яаж таашта. Ирээ манайхан. Ой хурдлаарай. Тавуул олсон эсэ тээ. Вэж би чанараа гоё тулгаатай. Нөгөө даалууд. Энэ зураг дээр гарч байгаа юм уу? Чи лайв хийж байгаа юм уу? Тийм лайв. Тийм лайв хийж байгаа. YouTube дээр хийж байгаа. Оо яа. Үзэж байгаа хүмүүс тасархаар үзэж байгаа хүмүүс нөрийн минь төргий. Ямар баяр үү? За, юу вэ?
Арай. Би нэг өөрийг армарх. За одоо атак очоо зур миний зургийг яа. Хосаа ах шиг хоолоотой юу гээд дисэг. Аа. Сайхан байна. Миний монголчууд. Сайхан байна. Нэг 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 гарахгүй шүү дээ. Цаа хідүүлээ. Анагаа бүгдийг нь үнсэ. Аа, үнсэ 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 үнсэлт дилгээ. Үнс үнжи үнжи үнжи. Гэхдээ хожигдох واخхой хэвчээ. Өвөн зургуудаа ч ихгүй. Хідүүлээ гол нь би өнөө яаж ялах вэ гэдэг чинь л нэг дайм дур. Гайг үдэ гайг гайг. Энд явах бол. Даалууд ээ. Найзууд найзууд. Нэг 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 га муудах юм бол амар муухай юм бол шүү нэрээ. Шууд нөгөө зам ухвал нь шүү. Зам ухвал зам ухвал хойд. Би нэг алаад. Зүгээр лааж идэв үү гэдэг. Зүгээр лааж идэв. Индэн бүлтэн бүлтэн. 200 идэв. Бүлтэн даяа даа. Орой минь дүр яа ингээ гадаадаас орчихж байна. Аа за. Хаанаас өгч. Солонгосоос орж байгаа. Аа за. Ингээ сайхан монголчууд тоо уулцсан гоё наа. Сайхан байна. Ер нь монголчууд Японоос авч байгаа. Манай нэг Японоос хоёр өөрөөр Солонгосоос авч байгаа. Өө зөө зөө. Олон улсын тоглолт болж байгаа. Бид гурлаа Монголоос уу. International game болоод. International game болж байгаа. Олон улсын тоглолт болж байна. Гэтэ нэр хэдүүлээд хоёр машинтай бол хүмүүс бүр айна. Дайсан за. Дайсан. Асаа тэр цаанд юу жарайсан. Юу ай юу ай. Хуваагдаа сууч, хуваагдаа сууч, хуваагдаа сууч. Хуваагдаа сууч. Танахнаас танахнаас нэг хүн хүрээд тэр. Яа очлоо. Нэг хүн хүрээд. За за ирээдүйд тэгээ цааш очих. За гурав та. Тэгээд тэр. Агай, хорндоо статстэй хорндоо ярилцсан аа. Тэгээ сайхан. Нэг нэг холбоотой тий. Энд таалан дүүтэй. Энд завшааныг ашигла. Нэг газар очих. Хүмүүс савлангууд та. Мэд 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 чи тэр яг энэ сагараа сагараа. Тэр яг гайг үстэй. Орохгүй үстэй. Ясна яах вэ? Хайч хоо. Бутад энэ. Зүгээр шүү. Адуур яв яв. Хариг руугаа явчих. Тэгээ тэгээ. Үлтэй үлтэй. Ай. Чи гом байгаад та. Найз болчих. Хэдэн зуун мянган хүн тоглож байгаа ингэж таарна гэдэг бас сонирхол. Яа. Бас сонирхол шүү. Яа хурдын од нэг үү. Монголчуудад таарах бас хэцүү шүү те. Хэцүү хэцүү. Э одоогийн байдлын наацэр үз чинь баг 200 300 мянган доллар болж байгаа шүү дээ. Хөдөлөө өвөө нэг 6 машин унчаа явуул те. Хутлагаас амар юм шүүд ирж байна. Найсаг Монгол найз чих гоё явдгийн шүү. Тийм ээ харин би бас ойр таарах бас санаал байж чинь. Чин дэснүүд ариун байна уу? Ариун ариун ариун. Босоо Монгол шүү. Монголоо мартаж болохгүй шүү. Монголоо мартаж болохгүй шүү. Амжилтгаар очноо. За 40 хүн хангалттай байсан манай хойд шууд. Ер манай энэ буураад ч гоон дуурсан шээ. Аа сая битээ. Айгуу. Өндөр. А таамар Discord дотор энэ байшин байна яг энэ. Google Discord шиг юу гараа л. Та нар Discord дотор байгаа юм уу? Таамар ярьж байна. Энэ нэг дотор ярьж байна. Оо найс. Discord линкээ солилцоо. Айваа цаа. Ой нэг ухаа ёо. За машин цой машин цой. За би энийг найцтайгаас сууч. Нэг нь орчих. За би одоо тэр цэгэр машин дээр суулаа. За юу байна миний шинэ найц. Чи орчих машин. Оо би орчих дөө. За чи яа. Сайн уу? Сайн сайн сайн. Дарга жолооч. Хайч бол. Дарга. Манай жолооч. Би чи чи миний хамгаалагч юм биш. За за танилцээ. Ирээдөө. Танилцээ. Инхч. Аа за инхч. Бас хот нэр ээ шүү. Энд тавар. Энд тавар. Баа. Ер нь Монголын хамгийн бест гэм үү? Тонх юм уу? Тий, хоёр машинтай. Өгөө өгөө яг тийм нэг өдөр очиш. Малгай хаалгатай болохгүй. Малгайгүй хүм мөнгө өгөөд шүү. Ирээдүйн малгайгүй маа. Харин би малгай. Нэг малгай олно. За. Тий, малгай авчдаг үлдэхээрээ. Аа, тий, тий, тий. Камерал. Магад ер нь цугтаал үдлээ явж байхдаа хинч дийлдэхгүй шүү нэрээ. Чи монголчууд талчих юу? Нөгөө дэс холбоо тасарч юу? Ой, нөгөө таанана. Манайха. Google энэ үү? Манайха. Байна аа, манайхан байна. За. А, миний найз яриа сонсох. 762 өнөө найзаа. Бен бен ийм үү? Аа, ийм ширхэг үү? Хаана өрхөө? Чи хаана вэ? А, за энэ. Найз ч хаана. Хамаагүй малгаагүй юу ч штэ. Харин малгаа олсон. За, баярлалаа. Малгай олчлоо олчлоо. Найзуудаа цугтэрх яа ол. Онгоц яваа сонсоо. Найзаа чи мөн үү? Яах вэ? Онгоц чи мөн үү? Бүнд цугтээ цугтээ одоо болсон биз дээ. Цугтээ цугтээ. Найзаа цуглырья. Надаа ирэхгүй би новшин болоотой. Та на манай нөгөө амуу таа надад авах уу? Яарын компенсатор нь авах уу? Уулцыг найзуудаа энд дуудчих.
Манай бол карма. Энэ дуудлаа цугларцгаая. Найзуудаа дуудчих, дуудчих. Ийш, тэрэ. Нааш, намайг дагаа, намайг дагаа. Энд дөн, энд дөн. Одоо нааш өрөөд төр. Ийш өрөөд төр үлгэнэ. Скоп байна уу нааш илүү? Ха? Явчих, явчих. Мэн 556 байгаа. Надаа угаас илүү байгаа. Уулцсан байж байгаа юм шиг. Аа, скоп байна уу? Харин энд ингээд юм сон мом хайлаач аваарай. За. Та хурдан ирэх. 556 байна аваарай энд. Манайха скоп байна уу? Эсэр чик бед нь ах уу? Оо, за баярлалаа. Түүний карта юм байна. Аа, хэдүүлээ чикен динер идэв шүү. Монголчууд өчтэй. Чикен динер идэв шүү. 270 хүн үзсэн хэрэг. Асна асна. Гэтэл зургуул орчод хожигдвол өнгөө болсон аа. Аа. Смок интересант хаяалтыг. Аа тэгсэн үү. Гоё юм байна. Хм. Эсвэл бүгдээрээ нэг гранат нь дэлбэрч өгцгээ заяа. Файтер бичээд нэ. Угаасаа нэг өмнө хожиж үзээгүйч юм хожиж юм яа. Яг нэг бүндөл цугав. Болбол зүгээр гуруулаа хийдүүлээ би эсрэг талд орол зэрэг гранат хийдэй. Тэгэл азн азтай л хож нээс. Одоо бүр ямар ч хувцгүй гүгээ орчод бичлэгэнд орох бах тий. YouTube бүтэ бэ аймаа. Урд урд аа тэр манаа юм байна. Йоо айлаа шь. Яа. Гүүрэ. Гүүрэ амир ойрхон гүйжин. Торг торг. Тэр нэг лүүт ажиллаа шь. Ард явж байгаа миний найз уух юм байна уу чамд? Ада байгаа шь. Оо чи юм чи тэгвэл уух юм. Ах юм аа. Аа яа. Энд дэж тэ, энд дэж тэ, энд дэж тэ. Энд дэж тэ, энд дэж тэ. Энд дэ юм уугаад багш шь. Юу руу? Ирээд үү? Аа. Гүт чи яа. Чиний нөгөө нэг Facebook руу чи явах шь. Ирээд үү ганц утах гэдэг. За маха хөдлөө хөд. За. За энэ 25 хүн ч гэсэн юм. Жижигхэн төрөгт ямар олон амьд байна. О зүт шиг манай. Зүт шиг юм байна. Зүт шиг. Бацаа зүт шиг, зүт шиг. О юу шиг. А зүт шиг. Хитүүлээ тэгээ. Smoke smoke сайн шид дээрээ манайха. А сайн сайн гарий. Энэ сохонтой хараад. За буудалт чи шүү баруун талд. Нөө дараахан дээр чи. Тэнд бас нэг лүүт хайцсан байсан юм байна. Тэгээ тэн чи хүн байна да. Тэр трофинд доор нэг байна. Тэр руу орох хөглээд манах нь. Орой орой орой. Тэр руу орой. Бити гал нэгэрэ, бити гал нэгэрэ. Шо тэр руу орой. Аа, смок. Юу машин манах биш үстэ. Биш ээ. Биш уу хаа. Машин биш шүү. За тэндээс нэг кар, юу кар ч шээ, юу юм. Эск гэсэн юм. Доороос дуурч. Миний дуурантай. Ой. За, манайха хожин шүү. Манайха смок төстэй. Флаш айтер ахын байна уу яарэ? За, бид бол аваарай. Алга алга. Хинд ах вэ? Оо, манайха чич. Манай гур. Тойр руу гоё, тойр руу. Тойрго өнгөрцөн байна. Доошлээ. Ой, манай гур өгч байгаа юм шүү. Гэхдээ тэр баруун талд байна, баруун талд байна. Баруун талд чинь. 21 өсөө. Чи 24 өсөө 21 өсөн манай гур алга болчихно. Гайхалтай шүү дээ. Манайха битээ асуулаарай. Тэг. Салахгүй шүү, салахгүй шүү. Салж болох. Олсоор байх. Ингээ харангуут ингээ хайж байгаа. Юу вэ? Юу баруун гоо гараад ирэх гэж. Нөгөө хоёр хайц. Танай. Нөгөө хоёр баруун. Тэг тойр руу өртгөө орцгоо орцгоо орцгоо. Биш. Иш ари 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 ари. Гэр гэр. Он болгоомжтой шээ. Өө ямаггүй ийл бий. Та эцэст үнэн сүртэй. Сэрв шít. Сэрв тоглож тоглож байгаа л яг сүүлийн хэдэн гарууд нь л алдчихжээ. Аа, сэрв тоглож тоглож. Гинт амир долоод болсон байж ивэл яг. Нэмэх юм тийм хэлсэн үү? Аа. Тас орч ирэхгүй. Баруун тас. Юу татас орч ирэх юм манайха. Юу татас орч. 210 дээр. Тэр 230 дээр нэг модны ард байна. Модны ард. Тийм байх тийм байх. Бот бот. Энэ төрөг ямар балаа юм бэ? Өөрөө төр Монголчуудын талд байна шүү дээ. Оо мага бити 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 бити. Бэж гар бэж гар. Миний яаж та болоочтой болохоо. Манайх нэг ч үхээгүй шүү. Одоо нэг пүүслэхгүй шүү. Нэг пүүслэхгүй шүү. Манайх нэг үхсэн үхээгүй шүү. Бас бүгд байгаа шүү. Оор алдсан.
тойрч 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 аам явчих шүү дээ. Э? Ой тэгэл гранат идэлцэл үтсчээ. Гранат идэ. Одоо бүр амар харагдаж байгаа хөө хэдэл. За чижигээ лөө. Миний найзууд руу бууд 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 гэж байна уу? Бууд бууд төрөө гоё ёо. Оо бууд чи бууд чи. Лаш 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 лаш. Манай хүнийг алчлаа. Нэг хүнийг. Гүг алаг алаг. Алаг уу. Алаг уу. Динамик скоп хайсан шүү энэ чи. Динамик скоп ба. Динамик скоп. Оо за ёо ёо ёо. Төрөө гоё ёо. Цаг оройтлаа. За 12 хүн хүлцсэн. Динамик скоп ба. Динамик скоп. Үхээгүй үстэй манайхаа манайхаа. Ой ой. Тэр 2 скоп. Үсээ үхээгүй үхээгүй. Ёо манайхаа ёо. Зур зоол мал дүүт мүүтэ болоо ч та. Лүүтний хэрэггүй очих гээд байна ойлгож байна. Илүү үе за за. 4 экстэн байна уу манайх нь. Байхгүй хаа. Йох төрөрөө. Хөдлөө хөдлөө. Хөдлөө гэхдээ төрөрөө хамгийн сүүлийн секундэнд орё. Наа гараа чи хоорондоо алцсах байх. Тэ. Тэр тэрийг хөлье. Одоо яг 6 хэсэг 6 юм ба штэ. Тийм байна. Тэр уулын дээр нёгийг харсан нөгөө төлөө уулын дээр харж байгаа. Хошо тэр мод. Хэдүүлээ хожоол тэгэл хоцсон очоог тэгэл энийг тасалж тавиал YouTube дээр 50 дааш нэр. Аа YouTube дээр гоё. 6 Монгол 1 5 миг бага. Хаслж ховор тохиолдол шүү. Ямар сайн юм бэ гинэ. Би асайг санаа мод Монгол. Монголчууд ихтэй байна гэдэг бол бүр ховор тэ нэрээ. Гэтэн энэ хажуудлын байшингуудаас хүн байхгүй гэдэгт итгэлтэй байна уу та нар? Шалгаад үзчих, шалгаад үзчих. Үзэн дээр хаа. Сейф тоглоё манайхан. Араасаа бүгд алуулахгүй. Тэр 225 дээр баг. 225 дээр таар. Модны цан, модны цан манайхан. За за. Доороос юу шүү? Доороос боцсаа. Ой манайхан мондог дээр. Байшин руу орцгоё. Араас, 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 араас. Дээрээс хэмбүү бодчих манайхан. Эн мана манахан. Лох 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 лох. Нэг юутэ клиптэй. Ансан ансан ноксон ноксон. Алтаа даа даа хамаа. Энэ кидэтэй дүүгүй. Йо йо йо. Хануй. Ханаа. Кидэтэй дүүгүй. Басаар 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 басаар. Тэнэ шүрэт рүрэт. Кидэтэй дүүгүй гасна. А ингээ босч шүү. Хамгаалаараа манайхаа. Нин нэг босгоорой. Хамгаалаараа. Найн, би ая, би ая, би ая, би ая. А та чам тай чай чай. За, инхи манад гараатай. Доор өсөж шүү. Хамгаалаа гаргах шүү. Одоо бодох шүү. Одоо дөрөвхөн хүн байна манайхаа. Би гэлээ өмсөн шүү манайхаа. Нөгөө нэг нь. Боцч юм, боцч юм. Би гэлээ өмсөн. За, би өөртөө хаалсан. Хойд хойд босгоорой. Готоса. Э. Э. Готоса. Нокт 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 нокт. Яг нэг модьяр модьяр. За зүгээр зүгээр. Спектейт хийчээ. Энэ яг гадаадууд нь байна. Бид нар дөрүүлээ юм байна шүү дээ гадаадууд нь. За манай монголчууд хочих байгаа. Хоччихсан. Хоччихтой шүү. Хэдэн монгол байгаа? 3 3 байгаа. Айлд бол 3 байна. Нэг нь нокерцэн. Одоо манайх манайхнаас 2 л үлдсэн юм шинэ. Оо тийм байна. Яа. Манай 2 гоцчаас энэ айлс юм байна. Гэхдээ зүгээрээ. Ээ манай үйл гараад ирлээ. Ээ. За ах ба. Гэхдээ сайхан л тоглолээ эдэл, тэ? Гоё л тоглолоо. Үх. Зургуулаа нийлсээр гал марах 2 төлтлөө шээ. 2 горовт. Тарт тест гоё тагл. Хаста гоё. Яа. Түүхэн мөч хамт байсан тав гэдэгтэй маш. Баяр үргэ. Болшт. Ано. Болтно гэдэг нь шүү дээ. Нөгөө. Аюу. Ингүүл байна хоёр. Айд тулгаад байсан шүү дээ. Хоёр одоо ингэ болж байгаа юм шүү дээ. Аа энэ. Аюу, аюу, аюу. Аюу. Аюу, болшо, сэмэн уу. Ой, ой, ой. Саяных дөрүүлээ байсан байна эднэр чинь гол. Тийм, дөрүүлээ байсан байна. Тэгээд бидний аа хэдүүлээ. Яг Steam, Steam ID-гаас солилцчихох уу? Энд төглөө. Өөртөө баталгаатай. Яа. Солилцчих. На нар одоо тоглолоо юу одоо? Манай найзууд тоглох байхаа. Яахан тоглох санаа байна. Д
би одоо цаг тоглолч дундлаа. Би одоо амартай та сайхан дараа тоглолоо. Та Discord дээр та нар линк үлдээчихрээ. Би тэгээд өглөө юм уу? Аяраа унтахаас өмнө явуулчих. Тэгээд сайхан амарцгаа. За сайхан амраарай. За эрт.